Дотоод иргэний сургуулийн захирам телевизийн мэдээллийн хөтөлбөрөөр дотоод иргэний сургуулийн багш Алмах хаагчдын Алтан намар 2021 урлагийн наадмаас бэлтгэн хүргэж байна. Дотоод иргэний сургуулийн багш ажилтан Алмах хаагч сонсог суралцагчдын урлагийн авьяасыг нээн хөгжүүлэх, хамт олонч байдал, багаар ажиллах чадварыг нэмэгдүүлэх зорилгоор Алтан намар 2021 урлагийн наадмыг зохион байгууллаа. Их гоё болж байна. Миний хувьд бол одоо би өөр урлагийн болохоор урлагийнхаа ертөнцийг ингэж бас тий хамт олноороо бэлдэж би биенийхээ одоо бас би биетэйгээ ингэж хамт олон болж одоо бүгдээрээ энэ наадамд амжилттай оролцож байгаад нь дахин баяр хүргье. Тэгээд үнэхээр надад бол маш гайхалтай сайхан санагдаж байна. Тэгээд мэнчилгээнүүдээ маш сайн бэлдсэн байна тий. Одоо тэр адуучин бүжиг за тэгэл хар сарнаа хамтлагийн одоо амраа олцсон, мада олцсон тий. Дээрээс нь ингээл уртын дуу, өв соёл за тэгэл ер нь бүхий л одоо төрлөөр ингэж маш сайн бэлтгэж маш одоо их цаг зав бас одоо урлагийн ертөнцийг хүндэтгэж оролцож байгаа их гайхалтай сайхан санагдаж байгаа. Баяр хүргье. Бүхэл багууд ер нь бүх баг л их өөрмөц онцлогтой бэлдсэн байна тий. Амьд хөгжим гаргаж ирж байна. Өөрснөө одоо яаж хамгийн одоо бас гоё номер нь бол бас хөгжмийн нарийн бүрэг чинь бас хэцүү шүү дээ. Ер нь ингээд маш их амьсгаа шаарддаг, маш нарийн мэдрэмж шаарддаг. Гэтэл одоо гайхалтай сайхан болж байна шүү дээ. Тэгэхээр их сайхан санагдаж байна. Тэгээд дотоод зэргийн их сургуулийн одоо бүх ажилчид, албаа хаагчид, багийн хамт олондоо мэдлэгээ дэвшүүлж байгаа бүх хүмүүстээ та бүхнийг урлагийн бурхан эвэх болтгоо гэж ерөөй тэгээд 2022 оныхоо босхон дээр ингэж бас баг хамт олноороо ийм амжилттай сайхан бэлтгэж бүгдээрээ нүүрэндээ гэрэл инээмсэглэл тодруулж урлагийн алтан тайзан дээр би бинийг одоо бас гоё тий би биентэйгээ түүх бүтээж байгаа баг хамт олондоо амжилтын дээдэг хүсье. Та нар бүгдээрээ одоо их сайн байлаа шүү. Тэгээд ер нь урлаг гэдэг бол одоо хүн хамт олныг тийм ээ зөв төлөвшүүлж, зөв хүмүүжүүлж одоо урлагчийн хүнийг одоо ер нь бол аль болохоор тийм ээ одоо зөөлөж одоо сэтгэлийн одоо өргөх одоо ийм л агуулгатай ичээд. Тийм учраас бол одоо энэ юмда танаа хамт олон бол ингэж олон нийтээр ингэж ерөөсөө дэмжигчдэр багшаачдэр ингэж сайхан оролцож байгаад нь би бол одоо маш их баяртай байна. Тус урлагийн наадамд бүрэлдэхүүн сургуулийн бүтцийн нэгжийн 15 баг оролцож мэндчилгээ, ардын дуу, зохиолын дуу, хамтлаг дуу, бүжиг, язгуур урлаг, хөгжим гэсэн 7 төрлөөр авьяас бэлгээ сорин өрсөлдсөн юм. Манай сургуулийн зүгээс энэ жил одоо 2021 онд цагдаагийн алба маань 100 жилийн босхийг давсан сайхан юм түүхэн ойн жил байгаа. За энэ ойн жилийн хугацаанд бас одоо ингээд энэ урлагийн их наадам болж байгаатай холбогдуулж бид нэр одоо энэ албаараа бахархсан албаныхаа 100 жилийг одоо бас бусдад түгээсэн, ойлгуулсан, албаны чиг үүрэг онцлогийг харуулсан одоо үзүүлбэрүүд үзүүлж байгаагаар их онцлогтой байна. 2018 оноос хойш 3 жил гарны дараа дотоод иргэний сургуулийн урлагийн наадам зохион байгуулж байгаад бид өхөн маш баяртай байна. Хэлийн албаны сургуулийн хувьд бол бие бүрэлдэхүүний 40% нь сургуулийн захирлын тушаалаар баян чанарт хээрийн дадлаг сургалтад явж байгаа бол хэдий боловч байгаа бүрэлдэхүүн өөрсдөө хэмжээнд бас аваасаа шагаад оролцлоо. За миний хувьд бол гослол хөгжмийн төрөлд гитар, даралт хөгжмийн гослол хийж үзүүллээ. Тэгээд дотоод иргэний сургуулийнхаа нийт бие бүрэлдэхүүнд урлагийн өндөр их амжилтыг хүсье. Шинэ оны мэд хүргье та бүхэнд. Урлагийн наадмын шүүгчдээр үндэсний урлагийн театрын ерөнхий найруулагч, бүжиг дэглэгч Монгол Улсын гавьяа жүжигчин Даваахүү, хөгжмийн зохиолч удирдаач Монгол Улсын урлагийн гавьяа зүтгэлтэн Энх Баяр, поп дива дуучин Монгол Улсын гавьяа жүжигчин Алтан цэцэг нар ажиллалаа.